баярлалаа. Надад нэг 2-3 асуулт байна. Зарим асуулт бас давцж байна. Асуултсан гişүүдтэй. Одоо 34% ногдох мөнгийг Монголын тал гаргаж байгаа тийм ээ. Тэгвэл энэ гэрээг байгуулах үед бас манай эдийн засаг хүнд ялангуяа валютын нөөц тийм хангалттай байгаагүй. Одоо бол валютын нөөц ч яваавал гаднаас орж ирж байгаа хувь өсгөлийн шугамар орж ирж байгаа мөнгө гайгүй болсон. Тийм учраас энэ 34% ногдох одоо Монголын талын хөрөнгийг хувь төр Монголын хувийн гэрчлэлтэйг хамтраад нийлүүлчих болохгүй юу? Би бол бүгдийг нэг дор хийсэн гэж ойлгохгүй байна шүү дээ. Ухаан жилд оруулах хөрөнгөөрөө график гаргаж хийсэн баг. Тэгвэл адгийн наацхны энэний өгөөж нь энэ зээлийн хүүгийн өгөөж Монголынхоо хувийн болон улсын секторт үлднэ. Энэ чиглэлээр одоо бодож ярь төлөвлөж байгаа юм байна уу? Ийм боломж бий юу? Нэгт. Хоёрдугаарт нь Монгол ажилчдын тэнд ажиллаж байгаа Монгол ажиллагчдын цалингийн асуудал одоо их л нууцын зэрэгэлтэй байдаг юм шиг яриад байгаа юм. Зарим гишүүд одоо асуулт тавиад хариу авч чадаагүй тухай яригадаад байгаа. Тэгэхээр энд одоо нууцлаад байх юу гэдэг юм бэ? Тэр улсууд чинь мэдээж хэрэг хөдөлмөрийн гэрээгээр авч ажиллаж байгаа байлгүй дээ. Тэр гэрээн дээр цалин хөлс одоо тэгээд нийгмийн халамжийн бүх юм туссан байх хэрэгтэй шүү. Тэр үеийн завгар гэрээний завгар батлагдсан байх хэрэгтэй гэж бодож байгаа. Тийм учраас Монгол ажилчдын цалин ер нь хэд вэ нүү та дунджаар инженер техникийн ажилтнууд бас нэг ялгууртай гадаадынх нь хэд вэ нүү Монгол ажилчдын хоёрын цалин гинэг хэлж өгөөч. За 3 дугаарт нь тэнд ажиллаж байгаа ажиллах хүчнийг авах асуудлыг одоо administration office гэдэг юм уу тэр боловсон хүчнийг хэлцсийг одоо хэн хариуцж явуулж байна вэ? Гадаадын хүмүүсд явуулаад байна уу эсвэл Монголын талын хүн шийдэж авч байна уу? Би нэг юутай холбогдуулж ярьж байна вэ гэхээр бас нэг завсрын зуучлагч компани гараад ирчихсэн. Тэгээд одоо баахан монголчуудыг шалгадаг, барьдаг, голддог, шилдэг нэг юм байга сургадуулсан. Энэ үнэн үү эсвэл одоо бас ташаа мэдээлэл яваад байна уу гэсэн. Дөрөвдүгээрт нь тэр ер нь Монголын ажиллагчдын эрх ашиг хамгаалах чиглэлээр ямар одоо байгууллагуудад ажиллаж байна вэ? Төрийн бус болон төрийн байгууллагууд. За 5 дугаарт нь энэ ийм гараад ирэхлээр сэргэл улсууд ч хэл байдаг бол тийм завсрын зуучлалын компаниудад гарч ирээд мөнгө цаас зөгтөг юм байгаа юм биш үү? Энэ шууд л одоо тэр эцсийн юу гэдгийг одоо ажил олгогчоос яг ажил гүйцэтгэгчдэд гэрээ хиймээр шүү дээ. Тэгэхгүй завсар нь байх юмнууд орчхоод жишээлбэл ийм байгаад л юм байна. Энэ замын компаниуд гэхэд хондоо тэнд одоо бас ажил хиймээр идэж байгаа зайлвал тэгэл эндээс яваад өчтөг нэг завсрын нэг компани дундаасаа нэг юм гаргаад ирчихсэн. Тэр нөхөтэй яар. Тэгээ нэг жоохон гадны нэг ганц нэг хэд ус гадралдаг нөхдүүд нөгөө компани захирлыг өөрийнхөө өмнө жижигрүүлээд л менч болохгүй шүү дээ. Монгол төрийн төлөө Монгол улсууд Монголынхоо төлөө зохицох зөрөгтэй ажиллахгүй гадны улсаас нэг 5 цаас авч байгаа гэдэг тэгэл одоо хэрцгий зан гаргаад л монголчуудаа доош нь хийгээд байвал энэ Монгол улс хөгжихгүй шүү. Энэ гадаадын төслүүд дээр бас түгээмэл байдаг нэг хэлбэр тэр дундаа оюутлогоо дээр бас ийм дуулдах юм. Энэ одоо бодиттой юу эсвэл бас ташаа мэдээлэл яваад байна уу? За баярлалаа. Ийм хэд асуултанд хариу авъя. За. Өснөө 5-6 асуулт. За зоригцоо дээр. Ер нь бол тухайн үед гэрээг батхтаа бол энэ Монголын талын оруулах хөрөнгө оруулалтыг бол Ivanhoe Mines компани гаргана. Тэрэн дээр бол 9.9 мөнхийн одоо инфляцийн түвшин одоо хүү төлнө гэсэн ийм гэрээ бол бид баталсан. Тэгэхдээ өнөөдрийн байдлаар яриа хэлцээ бол энэ дээр явж байгаа. Үр дүнгийн хэлэхэд арай эрт байна. Тэгэхдээ яриа хэлцээ явж байгаа. Бас тодорхой хэмжээгээр зүгээр нэг нааштай явж байгаа гэж хэлж болно. Тэгэхдээ энийг бол үр дүн нь бол арай гарах болог байна. Аль болох энэ хүүг бууруулна. Дээрээс нь санхүүжилтийн хэмжээг бол сайжруулах, нөхцөлийг нь сайжруулна гэсэн юм яриа хэлцээ бол явагдаж байгаа. Өөрөөсөө бол төрөөс ийм хэмжээний одоо хөрөнгө оруулалт хийж төрийн нуруунд дээр одоо бид нар жишээлбэл энэ төсөв баталж байхад төсөв маань өөрөө 5-6% алдагдaltaй нодон жил гэтэл одоо батлагдлаа. Энэ жилийн хувьд ч гэсэндээ бас тодорхой хэмжээгээр алдагдaltaй төсөв батлагдаж байхад дээрээс нь төрөөс оруулж байгаа энэ хөрөнгө оруулалтын дээр одоо энэ бизнесийн хөрөнгө оруулалтыг оруулах юм бол энэ маань бол өөрөө бас нэлээ хүнд нөхцөлтэй байгаа. Тийм учраас бол бид нар яг Монголын талаас оруулах хөрөнгө оруулалтыг бол Эрдэнэс эмгээл компани өөрөө олж оруулах ёстой. Эсвэл бол тэдний талаас оруулж байгаа хөрөнгө бидний өмнөөс оруулж байгаа хөрөнгө оруулалтын санхүүжилтийн нөхцөлийг Эрдэнэс эмгээл дангаараа ганцаараас зээлсэн бол тэрүүнтэй тэнцүү эсвэл илүү нөхцлөөр олох юм байдлаар л бид нар одоо ажиллаж байна. Бууруулах талаас. За сая би харин юм зүтгэж надад үзүүлээ Ганди сайд руу явуулсан бичиг нийгмийн даатгалын хэмжээ нь яагаад одоо нууц байдаг юм бол тийм байх ёсгүй л дээ. Компаниас ч бас аваад авах мэдээлэл биш. Нийгмийн даатгалын шимтгэлийнх нь хуваар нь л тэгээ цалингийн дунд хэмжээ бүх юм гарна шүү дээ. Тэгэхээр тэрийг би тэгвэл одоо гаргуулъя.
гаргуулж агаад яг нийт ажилчдын саяны энэ ярьж байгаа 3369-ийн нийт одоо төлж байгаа даатгалын хэмжээ хэдийн энэ нь эргээд одоо салингийн донд түвшинлөө яаж гарч байгаа гэдэг мэдээллийг бас авалж өгөө хөтөлбөрийн яамнаас. За энэ Camel гэдэг нэг компани байгаа маа. Таны яриад байгаа компани бол бодвол тэр Central Asia Mining нэг юу гэлээд нэг ямар юм бэлээ Camel гэдэг компани байгаа даа. Тэр компани бол өөрөө Монгол ажилчдыг одоо олж өгдөг, тэднийг нэг тодорхой хэмжээгээр бас нэг жоохон сургалт хариуцдаг. Тэгээд дээрэс нь тэднийхээ одоо бас цалингийн аваад дамжуулж одоо төлдөг энэ төс нэг юм зуучлагч. Манай одоо энэ нэг төрийн ямар гадагшаа нэг ажилчин явуулдаг нэг компани шиг нэг тийм компани эднийхтэй гэрээтэйгээр ажилт юм байна лээ. Тэгээд тухайн үед нь гомдол гарсан учраас бид нар энэ компани ч нөөрэө дэндүү их хураамж авч ийн шүү гэдгийг нийгмийн хамгааллын яамд хичээд энэ компани үйл ажиллагааг шалгаж байгаа гэсэн. Шалгаад дүгнэлтээ гаргаад өгнө гэсэн байгаа бид. Ерөн шаардлагатай бол цуцлаа гэсэн юм одоо хүсэлтийг бид нар нийгмийн хамгаалал хөтөлбөрийн яамд тавьсан байгаа. Тийм байж тээ. Бичгээ явуулсан байгаа. Тийм ийм гомдол гарсан байгаа учраас. Тэгээ энэ шалгалтын мөрөөр бас дүн гараад ирэхлээр танд хэлье. Ер нь нэг л компани байгаа юм. Олон биш. Central Asia Mining Logistics үлээ нэг Camel гэдэг нэг юм компани байгаа. За Монгол ажилчдын эрх ашиг гийг бол одоо мэдээж хэрэг Монголын төр нь өөрөө одоо хойноос нь явж ярьж хамгаалах үүрэгтэй. Нөгөөтэйгөр манай одоо нийгмийн хамгааллын яам, хөтөлбөрийн яам, одоо босод энэ нийгмийн даатгалын газар гэх мэтийн газруудаас гадна бол мэдээж хэрэг төрийн бус байгууллагууд өөрөө байгаа л да. Тэнд бол одоо жишээлбэл бидэн дээр байнга бичиг ирүүлдэг. Оюутлага хяналтын зөвлөл гэдэг нэг байт юм байна лээ. Тэнд нэлээд хэдэн тийм төрийн бус байгууллагууд нэгдсэн. Оюу толгой дээр одоо ямар шүү байдалтай байгаа ингээд байнга надад загтал ирүүлдэг. Би бол бас тодорхой хэмжээнд нь байгаа мэдээллийнхаа хүрээнд ер нь компаниас мэдээллийг аваад эдэндээ бас хариулахыг хичээдэг. Ийм хэдэн төрлийн бус байгууллагууд байгаа юм. Хамгийн гол нь бид нар бол энэ говийн бүсийн говийн бүсийн хөгжлийн зөвлөл гэж байгаа. Өмнөний говийн хөгжлийн зөвлөл гэсэн. Энэ зөвлөлдөө бол төрийн бус байгууллагууд нь компаниуд ганцхан оюу толгойч тэнд үйл ажиллагаа болж байгаа уулуурхан компаниуд дээрээс нь төрийн байгууллагууд бүгд орж байгаа. Хамгийн гол нь тэнд байгаа одоо орон нутгийн хөгжилтэй холбоотой зүйлүүдээр санаа нэгдээд тодорхой санхүүжилтийн компаниудаар гаргуулад ажлыг гүйцэтгүүлэх юм нэгдсэн одоо үйл ажиллагаа нэгтгэх зөвлөл байна. Энэ зөвлөл бас нэлээд чухал оролцсноо гэж бид үзэж байгаа. За сүүлийн асуултын хувьд бол тийм дунд нь зуучилж байгаа юм бол байхгүй хаа. Байхгүй. Та бол мэдж байгаа хин тендер нь сони хөвлөөр зарлагдал явдаг. Тэр нь манай компаниуд тэгэл оролцоол явдаг. Заавал тэр компаниар дамж гисэн тийм үүрэгч байхгүй, албач байхгүй. Өөрсдөө тэгэл одоо хамтраад байна уу, ганц дангаараа байна уу орох ирэх нь бүрэн нээлттэй. Тэгээд одоо шалгасан компанич байна. Шалгаагүй компанич байна. Тийм л байт юм байна лээ. Заавал нэг одоо тусгаалсан тийм одоо юм бол байхгүй юм байна.